Шүүдэр цэцэг блог Монголын төвхөн хүмүүс. За Монголын төвхөн хүмүүс блог үргэлжлүүлээ. Энэ удаа өгөөдөө ухсааны хайд ооны тухай ярих гэж бодож байна. Манай Шүүдэр продакшны хотлон гүнж төвхөн талант орон сайхны кинонд хайд ухаан бас гарсан. Мөнх түмний голомтыг самрыг ихэс хэсэгт алдарч байна. Хувлал эцгийг минь нүдэнд орсон өргөс мэт үздэг. Хайд уу өстнийхөө өмнөд ганц сохны хэлний юм. Монголын дэлгэцийн бүтээлд анх удаа хайд ухаан нэг амьлуулсан. Тэгээ ер нь өгөөдөө ухсааныхан Гуюг ханаас хойш хаан ширээгээ алдаад тэгээд хаан ширээгээ эргүүлж олж авахын төлөө тэмцэл маш олон ноёд нь алагдсан. Тэгээд одоо хайд ухааны эцэг хаш гэх мэтээ маш цөөхөн амьд үлдсэн тэм төвхтэй байдаг. Тэгээд бас нэлээд сонирхолтой намтартай алтан ургийн томоохон язгуурт бол хайд уу юм аа. Мөнх хаан гинт нас эцэлснээр түүний дүү ариг бүх их гүрний одоо хаан ширэг залхамжлна гэд бэлтгэлээ базааж эхэлжсэн байна. Үүнийг сонссон нөгөө өмнөд газар тулдаж явсан хувлаа яаравчлан нөгөө их уралдаа зарлаж хаан ширэнд өөрийгөө өргөмжлсөн. Тэгээ тэр нь бол хятадын Кайпин хот байсан. Тэгээд тэнд өөрийгөө өргөмжлөнгүүтэй Кайпин хотыг эзэнт гүрний нийслэлээр зарлсан. Энэ нь бол мэдээж хэрэг алтан ургийнхны дунд нилээд эсэргүүцэл одоо дургуцлыг өдөөсөн. За энэ бол 1260 оны хавар байсан. За дараа нь ариг бүх орхон голын эхэнд их хуралтай хэлгэж бас өөригөө их одоо их гүрний эзэн ханд өргөмжилсэн. Ингэж одоо 1260 онд их Монгол улс хоёр хуралтайгаар хоёр хаантай болсон. Төгөрч барахгүй одоо эзэнт гүрэн Кайпин хар хором гэсэн хоёр нийслэлтэй хоёр хаантай болсон байгаа. Эрхийн мэргэний үлгэрт гардаг нэг олон нар тэнгэрт мандат гэдэг шиг эзэнт гүрний төрийг одоо хоёр хүн нэгэн зэрэг ингээд тэргүүлсэн байгаа. За хувлаа бол урд газар хятадын нутаг дээр ингээд яран сандран ганцхан өдрийн дотор хуралцсан бол ариг бүх хуйласны дагуу одоо зүг зүгт зар түгээгээд алтан оргийн одоо зөвхөн язгуурт нутыг цоглуулад хар хоромд яг одоо эцэнт гүрний одоо хуйлдыг ёсоор 20 гаруй хоног хуралдаж хаанд өргөмжлөгдсөн байдгаа. За ингээд нөгөө төрсөн ахтай хоёрын хооронд одоо хин хаан ширээнд дүүлдэг вэ гэдэг юм цост тэмцэл эхэлсэн. Тэгээ удаа дараагийн ингээд тололтооны дараа одоогийн Монголын говь орчимд болсон тололтоонд одоо ариг бох ахтаа бууж өгсөн. Энэ нь бол аргын толлын 1271 онд ингээд ариг бох бууж өгснөөр хувлаан одоо эзэнт гүрний одоо хаан болж үлдсэн. Ариг бохийг бууж өгсөний дараа хувлаан Монгол улсын нэрийг Их Иван гүрэн болгон өөрчилж зарлан тунх эхэлсэн. Тэгээд уугал Монгол нутагта байдаг одоо хар хором гэж тэр одоо нийслэлээ орхиод Монголын эзэн төрийг хятадын нутагт шилжүүлсэний нь одоо эрс эсэргүүцсэн олон язгууртан гарч ирсэн. Одоо тэдний дотроос л одоо төрөнд орсон тэр өгөөдөө хааны ачгүй хайду тэргүүлж одоо Монголын одоо язгууртнууд дотор нэгэн лидер болж тодорсон. Хайду бол одоо өгөөдөө ухсааныхын дотор одоо хүчрэхэг, дайчин, ухаалаг бас нилээд юм улс төрийн хувьд залжин юм удирдахч гэдгээр ол нилээн алдарч байсан тэр үед. Хайд одоо Мөнх хааны үед толон ухсааных нь эсрэг хуйлданд оролцсон гэдгээр бол нутаг заагдаад тэгээд тарвахтай нуранд очиж суусан. Тэгээд хайдог одоо боцож давтлахаас нь сэргэлээд Мөнх хааны үес эхлээд хайдогийн тэр эзэмшил нутгийн наан сэргийлэх цэрэг солгожсэн баг. Ингээд хайд бол эхэндээ энэ содрын чуулганд өгүүлснээр эхэндээ одоо өөрийн гэсэн албат иргэд их зүйтэй өөрийн гэсэн цэрэг аримгүй шаху байсан боловч одоо нөгөө түүхэн сорволжид тэмдэглэснээр аль богт нь мэт овжин юм овсгоо сүүхэтэй хүн учраас тэр тарвахтай тэнгэр уул хавар нутаглаж исэн голдуу одоо ислам шүтлэгтэй тийм төрөг ухсааны овог аймагуудыг нэгтгэн захираад хайдуг явуулс гэж өөрийнхөө улсыг байгуулсан.
ингээд өөрийн гэсэн цэрэгтэй болж хүчирхэж эхэлсэн байна. Тэгээд хувлаа арг бүх хоёрын яг 1260-аас 71 он хүртэлх хугацааны тэр 10 гаруй жилийн тэнцлийн үед хайд бол улс төрийн хувьд нэлээд тийм давхар бодлоготойгоор арг бүхийг дэмжижсэн. Тэгсэн мөртлөө яг тийм биеэр цэрэг дайчлан хамт тултахаасаа илүү хүнс тэгэл зэр зевсэг гэх мэт одоо тусламж үзүүлээд далдуур дандаа арг бүхийг дэмжижсэн байна. Хайд яагаад ингэж хувлаан эсрэг тэмцэх болсон бэ гэдэг нь бол бас хэд хэдэн шалтгаантай. Нэгдүгээрт үзэл сааны нь Уцун Чингис хааны одоо бэлэг сургаалыг баримталж Монгол нутгаасаа эзлэгдсэн улсуудаа захирч хар хоримд нийслэлээ төвлөрүүлэх ёстой гэдэг үзэлтэй байсан. Юан гүрэнд манай төр шилжснээр маш олон монголчууд хятадын нутагт нүүж очсон. За тэгээд тэр Юан гүрний содрт тэмдэглэснийг үзэхээр одоо нэг өнцгөөс нь харахаар монголчууд үнэхээр хүчрхэгжээд одоо хятадыг гартаа оруулсан юм шиг харагдах боловч маш олон албад иргэд ялангуяа энгийн хүмүүсийн амьдрал бас нэлээд хэцүүцсэн. Тэр нь Юан гүрний содрч бас тэмдэглэгдээд үлдсэн байдаг. Одоо нүүдэлч монголчууд маань тэр халуун одоо чиглэг уур амьсгалтай ямар ч малын бэлчээргүй ялангуяа монголчуудын хамгийн их хэрэгцээтэй байдаг адууны бэлчээр огт байхгүй. За мэдээж хонь бэлчээг ч гэсэн газар байхгүй. Тийм алс хол ийм халуун нутагт маш олон монгол иргэд монголчууд очисноор малаа барсан одоо хүнс тэжээлгүй болсон их олон ийм энгийн иргэд монголчууд хятадын одоо баян хүмүүс дүүр хүүхдээ хүртэл худалдаж өлбөрч хөхийн даван дээр ирж хаан төрөөс ингээд ам бодод хараачсан гэх мэт иймэрхүү баримтууд байдаг. Тэгэхээр хайд ухаан энэ бүхнийг одоо их эсэргүүцэжсэн. Тэгээд ер нь эсгийн тургатан монголчууд бол нүүдэлч ясаа баримталж эртний ясаа үргэлжлүүлэн амьдрах ёстой гэдэг тийм хатуу үзэл санаатай хүн байсан байлээ. Хайд ухааны одоо эцэг эхийн тухайд ярих юм бол өгөөдөө хааны 5 дугаар хүү хаш хун тааж болон шивхэн хат хоёрын дундаас төрсөн. Хаш хунтаж бол цорын ганц хүүтэйсэн хайду. Шивхэн хатныг одоо голдуу юм хар ухсааны түүхчид тэмдэглэхтэй шивкан гэд шивкан энтер гэд тэмдэглэсэн. Тэгээд Netflix-ийн бүтээсэн Марко Поло олон ангит кинон дээр бүр шапкана гэд хүртэл бичсэн мэт юм байлаа. Тэгээд ийм хоёр хүний дундаас төрсөн 1235 онд төрж 66 насндаа 1301 онд таалал төгссөн гэд их сурвалжид бичсэн байдаг. Ер нь 66 нас гэдэг чинь бол энэ 13-14-р зууны үед бол нэлээд өндөр наслтай. Тэр үед байлдаан тэмцэлэхдээ ястаа нөгөө нууц тавчанд өгүүлснээр орондоо орох завгүй алцлалтанд тэмцэлцэж байдаг байсан тийм үе. Тэгээд өвчин завланч байсан учраас хүмүүс бог наслдаг байсан. Хайдугийн хувьд бол 66 наслсан юм билээ. Хайдууны дүр хятадын хувлаа хаан кино Netflix-ийн Марко Поло 20 ангит сериалд гардаг энэ хоёр дүрт хятад болон солонгосын жүжигчид тоглосон байдаг. Хотлон гүнж кинонд тоглосон соёлын тэргүүний ажилтан Гэрэл Сүхбал кино дэлгэцэн дэх анхны Монгол хайдуу хаан юм аа. Мөнх хааныг ингээд хаан ширээнд залснаар одоо өгөөдөө хөксаных нь Чингис хааны сургаснаар одоо үеийн үед их Монголын хаан ширэг залхамжлах хэвээр байтал ингээд хаан ширэг толон удмынханд алдсан одоо зүгээр өнгөрөж чадаагүй тэмцсэн. Тэгэд 77 ноён цаацлагдаад гарын 5 уранд хүрэхгүй тэмцөөхөн хүн өгөөдөө ухсанаас амьд болсон гэт юм бэлээ. Хувлаан эсрэг тэмцэгч арг бүхийг одоо нас орсны дараа хайдугийн тэмцэл бол илүү хурц олсон. Хайдуу бусад алтан ургийн язгуурт надад цагтал илгээж эхэлсэн. За өөрийнхөө үзэл санааг бусад язгуурт надад тунхаглаж цагтал бичихтэй. Нэгдүгээрт одоо хувлаа бол Эзэн Чингис хааны сургаалыг зөрчиж их гүрний хаан ширэг бол яс басаар булааж авсан. Хоёрдугаарт Монгол ясоо гэж хятадын ёс заншил нэвтэрсэн. Гуравдугаарт одоо өгөөдөө цэцэн хааны үндслэн байгуулсан одоо нийслэл хар хормыг орхиж давны арын орон гэдэг нэрээр ингээд уугуул Монгол нутгаа гээсэн гэдэг ийм гурван үндслэлээр бол хувлааттай эвлэршгүй тэмцэнэ гэдгээ зарлсан. Энэ бүхний одоо өнгөн талынх нь бас нэг шалтгаан л да. Мэдээж хэрэг энэ яг энэ үндсгээс нь харахад бол хайдуг энэ зөв
А нөгөө талаасаа одоо мөнх хааны үеэс эхлээд алдчихсан тэр эцэнт гүрний одоо хаан ширэг буцаад өгөөдөө угсааныханд авчрах далд бас үнэн нэг зориг нь хайдууд байсан. За үүний толд хайдуу одоо алтан ургийнханд загтл илгээснээр өөрийнхөө талд нэлээн олон нөлөө бүхий язгууртнуудыг бас татаж чадсан юм байлээ. Гэтэ чи надаас сэтгэл бөрүүлээ. Өчүүхэн бол би энгийн нэгэн зэрэг танд олзлогдсон ирсэн албад бил. Хаан та манай үзэсгэлэн го хотлон гүмжиг хуурахар бийсэн Тамирын улсын хан хөөд. Би тийм дараа ирд очихыг хүсэхгүй. Аа мөн мэрэгдэн үлдээх шахуу мөнх төмрийг явуусан гөлөг шүү. Маатхан охоош гүмжид. Тамирын агт мөн алт эрдэнэс хоол хүнс бидэнд хэрэгтэй юм. Миний хүчин эрхийн мэрэгэн харуулшлах нь дэ. Хайту өстнийхөө өмрөөд ганц ахны хэрэг юм. Мөнх төмрийн голомтыг самрыг ихэс хэсэгт алдарч байна. Хувлал эцгийг минь нүдэнд орсон өргөс мэт үздэг. Өгөөд өцсөн хааны нэг шүтэн мөргөх түн. Юу болов? Шиний эцэг хайр төрөх яг хэн хотыг үнсэн түрэж миний гурван ахын амийг хөнөөсөн. Нуган өрчин болж төрөөгүйч нутгаа сахин үлдээ. Алсад ураглан одолгүй ахвай төртөө зүтгий. Томоохон дургийн хаан толсуудын тухайд гэвэл ил хаан толсуул хотлын тал эрс тогсчсэн мэдээж эрэг хүлээгүй хаан хаанчилжсэн учраас нөгөө Алтан Ордны улс Цагаатай улсын эзэд аль талд нь орох вэ гэдэг юм нэг завсардмал байр суурьтай одоо хувлын хаан нь их хүчтэй байгаад ирвэл хайдугаас жоохон зайгаа барих. За хайдугийн талд одоо нэгэн нөлөө бүхий одоо язгууртнууд нэгдээд ирэхээр хайдууг дэмжих гэх мэтэр ингээд хоёр талд их гуйвж исэн бэлээ. За тэгээд 1266 онд Хувлаан өөрийнхөө дөрөвдүгээр хөвгүн Номхон хүн тажид Умартыг төвшөлтгөгч Ван гэдэг цол шагнаад тэгээд хайдуудаа тэмцэх даалгавар нэлээд их тооны цэрэг өгөөд тэгээд одоо давааны харын орон дүүлсэн тэр хуучин нийслэл хар хормын захирагчаар явуулсан. За ингээд 1276 онд Номхон хүн таж одоогийн энэ Монголын нутаг тэр үед бол давааны харын нутаг гэжсэн энэ нутгийн захад хайдугийн одоо эзэмшил нутгийн ойролцоо их ав хамрга хийсэн. За энэ ав хамргын үеэр ариг бүхий хүү мөнх хааны хөвгүүд болон хасрын ухсааны одоо язгууртнууд нийлж хагаад хойд давс гэж номхон хүн тажиг бариад хайдууд хүргээд өччихсэн. Зарим сурвалжид бол номхныг Алтан Ордны улсын эзэнт хүргэсэн ч гэж хэлдэг. Ямар ч байсан ингээд хайдуугийн талд орохоор шийдсэн юм ариг бүх мөнх хааны удмынхан ингээд Хувлаа хааны одоо ар газрыг захирахаар явуулсан хүүгийн баривчлаад ингээд хамгийн том дайсанд нь хүргэчихсэн. Энэ бол энэ залуу язгууртнууд Хувлаа хааны эсрэг тэрсэлсэн л гэсэн үг л дээ. Хайд бол номхон хүн тажиг аминд хүрээгүй нэг жил ингэж олзонд байлгаж хагаад буцаасан гэж түүхэн тэмдэглэсэн байдаг. За хайдуу хаан хувийн амьдралын хувьд бас нэлээд сонирхолтой хүн байсан. Маш олон хатантай, ер нь бол 10-аад хатантай байсан гэж их сурвалжид тэмдэглэсэн байдаг. Тэр хаттаас 18-аас 20 хүүтэй байсан гэж үздэг. Тэгэд хамгийн их барьцтай түүхэн сурвалж бол Дрин чуулган юм байна. Персийн их бичгийн хүн Арашид Адем Фазулах гэдэг ийм нэргэн хүний бичсэн одоо манай алтан ургийн түүхийг маш тодорхой сайхан бичсэн юм содор бичиг гэдэг. Энд тэмдэглэснээр бол хайдууны 14 үгийнх нь нэрийн тодорхой бичсэн байдаг. Аршад айдтын болохоор хайдууг хоёр охинтой байсан. Тэр хоёр охиных нь нэг хотлон цагаан нь бол хүчрэхэг, идэрхэг тэгээд ийм бүх барилддаг эцэгтэйгээ нийлж аян данд явдаг ийм бүсгүй байсан гэж бол тодорхой бичсэн байдаг. А бусад их сурвалжуудад бол Хайдуу хаан 13 хүү ганц охинтой байсан гэж бичсэн байдгийн. Хайдуугийн охин Ажрууг боёо одоо энэ төрөг хэлээр бол саран гэрэл гэсэн утгатай. Тэгээд сүулт энэ хүч бэр тулааны
эрлэг гавьяагаар алтаршаад хотлон цагаан гэдэг юм нэг өдр цалын юм хэрэгмтэй болсон юм шиг байна. Түүнээс биш ажрууг боيو саран гэрэл гэдэг нэртэйсэн. Ажрууг гунж бол их хүчтэй. Эцгийнхээ хамт олон тулаанд явж өөрт нь сүй тавьж ураглахаар ирсэн юм хан хөвгүүд язгуурт нь ирчүүдтэй барилдаад тэг мянган ахтдаар юм боцоо тавьж барилдаад дандаа хайдаг ерөөсө ирчүүдэд дилддгүү. Тэгээд маш олон юм боцоотой барилдаанд одоо давсан учраас их олон адуутай юм эмхтэйсэн гэж төгс оруулж домогт ингэж мөнхөрч үлдсэн байдаг гайхалтай. Хайдуу хаан бол хоёр удаа хар хором хотыг эзэлсэн байдаг. Өөрөө бол нөгөө тэнгэр уулын тэнд хайдуугийн улс гэдэг нэг эзэмшил нутагтай болсон байгаа шүү дээ. За тэгээд эхний удаа бол 1282 онд Номхон хон тажиг барьж авсны дараа хар хором хотыг очиж эзэлсэн. Гэтэл одоо хувлааны ээлгэсэн баян жанжны цэрэг хар хормыг буцааж авахгүй ирээд тулдаад тэгээд баян жанж нэгдээлээгүй учраас ухраад буцаад нутагтаа очсон. Хайдуу хаан одоо халтуургийнхан дотроос нэг хүчрэхэг холбоотон гарч ирсэн. Тэр нь бол одоогийн нэг Леодоны хойг гэдэг одоо хятадын тэр өмнөд нутагт байгаа тэнгисийн хэрэг орчмын газрыг эзэмшдэг хасрын ухсааны 80 гэдэг одоо язгууртан байсан. Хайдуу 80-62-ын тэмцэл гэдэг томоохон үйл явдал гэж тэмдэглэсэн байдаг. Уул нь Хувлаанаас бол Лювань гэж одоо хэрэгм авсан 80 жанжин өөрийнхөө бүх цэрэг одоо цэргийн хүчийг хөдөлгөөд 1287 хайдуутай нэгдэж Хувлаатай тэмцгэр хөтлсөн. За энэ одоо газар нутгийн хувьд бол энэ хоёр хитрхийн хол байсан их харамсалтай төгсгөлт хүргэсэн. Одоо Хайдуу бол бүр одоогийн Шинжааны нутагт 80 жанжин болохоор төрлийн одоо маш их одоо алсын замыг туулж иж хоёр ийм их зэрэг нийлэх ёстой байсан. Гэтэл одоо энэ хоёрыг нэгтгэж байгаа мэдээж хэрэг их хаан Хувлаан чихэнд хүрсэн. Ингээд Хувлаан энэ хоёрыг одоо хүчээр нийлүүлэхгүй төлөө асар том арим хөдөлгсөн. Хайдуу 82-ын тэмцэлд бол хасрын ухсааны Сэдүрван, Бэлгүүтэн удам, Хадаван гэд ийм хүчрэхэг язгууртнууд бас өгсөн тохирсон байсан юм лээ. Хэрвээ энэ жанжингууд Хайдуунтай нэгдэж чадсан бол Хувлаа хааны өмнө бас их л одоо дийлэхэд хэцүү том хүч цуглах байсан байлээ. Иймээс Хувлаа хаан Хайдуу 82-ыг нийл одоо хүчийн нийлүүлэхгүй төлөө асар юм шуурхаа хөдөлсөн. Өөр юм биеэр цэрэг хөдөлгөж 80 жанжныг одоогийн Монгол нутгийн говийн өмнөд хэсэгт бот цогсон. Ингээд Хайдуу бол асар хүчрэхэг холбоотойгоо нэгдэж чадлагүй алдсан. 1289 онд Хайдуу хаан нэлээ хүчрэхэгцэн байсан. Их цэрэг хөдөлгөөд хар хором хот руу хоёр дахь удаага тавталсан. Ингээд тэр үед Гамала одоо Хувлаа хааны ач хүү Гамала жанжин захирч исэн хар хормыг хайдууд алдсан. Энэ чимээр бол мэдээж Хувлаа хаан гар хумгиж суугаагүй 1289 онд одоо тэр жилээ бас их зэрэг хөдөлгөж өөрөө удирдан хайдууг дарахаар энэ одоогийн Монгол нутгийн зүг хүлгийн жолоо. Ингэхдээ одоо Хувлаа хааны цэргийг тэр үеийн хамгийн хүчрэхэг жанжин Баян иш төмөр гэсэн юм жанжингууд удирдах ирж явсан. Энэ их хүчний өдөс бол Хайдуу одоо яаж чадахгүй гэдгийг мэдээд хар хормыг орхиод буцаад нутаг руугаа ухарсан. Ер нь бол Хайдуу хааныг маш залжин хүн байсан. Овжин, ов залхтай, аль бахтн шиг гэж их тэмдэглэсэн байдаг. Тэгээд үнэхээр ингэж томоохон тулгарлтуудаас дандаа ингэж болцчдаг. Тэр үедээ ингэж асар хүчрэхэг одоо бүр хүчнийхээ дээд оргилд хүрсэн байсан их гүрний эзэн Хувлаа хааныг одоо амьд байх бүхэл хугацаанд нэг ч удаа ялагдаагүй тэмцэн гэхээр үнэхээр бас одоо холж одоо сүүхэтэй тийм л хүн байсан байна мэл та. 1301 онд Хувлаа хааныг нас барсны дараа Хайдуу нэгэн томоохон тололтанд их хохирол хүлээж ухрахтаа одоо хүн дээр шархацсан байсан. Ингээд шархаад алгүй нас эцэлхтэй 66 настай байжээ. За ийм одоо Монголын түүхэнд нилээд хүчтэйгээр орж ирээд ингээд
насан турш та үзэл санааныхаа үзэл санаагаа өөрчлөлгүй хүчтэй тэмцэж чадсан ийм нэгэн түүхийн тод би хүм томоохон язгууртан бол өгөөдэй хааны одоо ачгүй Чингис хааны жичгүй хайду юм аа. Хайдуг эцэг хаш хунтаж бол өгөөдэй анаа тавдах уу? За өг эцэг Чингис хааныг одоо хашуун улсыг байлдан эзэлж явах үеэр мэдлсэн учраас Чингис хаан ачгүйтэй хашин гэдэг нэрийг өгсөн. Ингээд хаш хунтаж гэдгээр түүхэнд үлдсэн нэлээд бор дарсанд орсон хүн байсан болохоор насны залуудаа таалал олсон гэж түүхэнд тэмдэглэсэн байдаг. За ингээд эцэг нь тэгж бор дарсанд орсон мөн өгөөдэй хааныг ч гэсэн нэлээд бор дарсанд орсон байсан гэж тэмдэглэдэг. Тийм болохоор энэ бүгдээс болсон юм уу хайд уан бол ерөөсөө арх амсдгүй хүн байсан гэдэг энэ шаштрын чуулганд тэмдэглэсэн бид юм билээ. Хайд уухан бол хашин вантаж цорын ганц хүү. За өөрөө бол маш олон хүүхдүүдтэй байсан. За энэ аршид аддын фасулах түүхчийн тэмдэглэснээр хайд уухааны хүүгүүд чапар, ягичар, урус, ураг төмөр, төдөгийн шаг эл новар, дува, умар, худугур, хурил, суха бух, игу бух, ли багш, сарбан гэсэн юм хүүгүүдтэйсэн. Мөн энэ аршад аддын тэмдэглэснээр хайду хааныг тэнгэр болсны дараа хүүгүүдийн хооронд эзний ширэг булаацалсан бас нэг тийм зөрчил үүссэн. Тэгээд хайдугийн их хатан дөрвөжин одоо хатны төрүүлсэн хотлон гүнж урус хоёр нэг тал болоод хаан ширээний төлөө бас босоод ахтүстэйгээ нэлээд зурчилцсан гэвч одоо урус хунтайж болох хаан бол чадаагүй дува гэд ахын хаан болсон. За тэгээд энэ ахын дуус хотлоо нэг чи одоо утас зүг барьж энэ хүний үлэхий төрийн үе хэрэг чамд хамаагүй гэж хөөсөн гэд тэмдэглэсэн байна. Исхэ хийх газар хүүхэд нохо хэрэггүй гэчээр чи бит хоёр одоо энд цорцор хийгээд юу? Ам тэмцэж юу хаан эцгээ очиж асарч тэтгсэн дээр үзь.